Одоо цаг хэд болж байна? Цаг уу? 12:56. Одоо ээлжийн тавьж явдаг. Яа, миний хайц чи. Яа, хөөрхөн. Сарын 20 20-ны оройн 1 цаг 1 цаг 4 минут болж байна. За, энэ нэг сахилгатай туужиг төрөлтэй. Их барьж авах гэдэг гэж. Гявка залгана. Та одоо ингэ юу лээ? Өрлөг хийж болох нь шүү дээ. Ингээ өрлөг хийж болох шүү дээ. Айвал гэсэн цааш. Малагч аажгүй дээ гэж. Зүрхийг нөхүүлж дээ. Би нэрээ анх удаа нэрээ ингэж хүүхэд харж шүү дээ. Бараг нэг хоногт бараг өнөөдөр л харж байна. Эгч нарын хүүхэд мөхт дүүнэрийн хүүхэд мөхт ерөөсөө харж байгаа гэж. Яадаг үзээгүй юм миний зүтгэхгүй юм. За, энэ ингэ жижиг мамагийн бэлэн байд юм байна. 1 3 1 цаг лээ. 7. 10 10 нэгдэж. За, ойролцоогоор хэдэ хэд хавьцаа төрнө гэж бодож байна? Мэдэхгүй. 3 3 хавьцаа юм болоо. Одоо цаг 1:50 болж байна. За, энэ одоо хүүхдийн зүрхний цохилт. Энэ одоо өвчний базлалт харагдаж байна. За, энэ өссөн үедээ их хүүхдүүд ингээ гайгүй намсаж байгаа. Энд одоо ингээ завсаргүй өвдөж байна гэсэн үг байна. Жоохон унтуулах гэсэн ч ерөөсөн унтахгүй. Love you. Өнөөдөр 2025 оны 7 дугаар сарын 3-ны өдөр одоо цаг шөнийн 2 цаг 10 минут болж байна. Тэгээ би одоо интернет имлэг дотор байж байна. Яагаад гэвэл гэхээр өнөөдөр манай Нусан багийн Отгогийн төрсөн өдөр, төрөх өдөр болох гэж байна. Отгоо маань болохоор хоёр хүүтэй. Тэгээ гурав дахь удаагийн төрөлт нь өнөөдөр удахгүй болох гэж байна. Тэгээд энэ удаагийн төрөлт нь нэг онцлог тэр нь юу гэхээр энэ удаагийн болохоор гүнж төрнө. Тэгээ яг одоо би эмнэлэг дээр ингээд ганц сайхан гэснээс хойш ингээд сандраад эцэс шидийн бодоод ингээд аймар сонин мэдрэмж төрдөг юм байна. Гэхдээ ингээд хэдхэн цагийн дараа ингээд нэг жижигхэн ингээд нэг хүүхдийг харна гэж бодохоор нэг гоё юм шиг. Бас нэг сонин юм шиг аймар юм шиг. Мэдэхгүй аймар сонин сонин мэдрэмж төрдөг юм байна. 2 цаг 50 минут болж байна. Ер нь төрөхөд маш ойртсон. За, одоо өвдөлт нь хамгийн их дээрээ 100 таа байна. Одоо ингээд гүнжээ маань гарч ирэх удахгүй боллоо доо. Ерөөс төсөөлөгдөхгүй. Энэ дотроос ингээд нэг жижиг хүүхэд гараад ирнэ гэж бодохоор. Одоо уулзлаа шүү. 3 цаг 30 минут болж байна. Одоо төрөхөд ойрхон байна даа. Одоо цаг 3:40 болж байна. Одоо төрөх нэлээн дөхсөн. Удахгүй мама гарлаа даа. За, тэгвэл ингэж бариад эрүүгээ өвчнөдөө наагаад юм уурч байгаа юм шиг нуруугаа орондоо наагаад. Тэгээ энэ хоёр руугаа сайн жийж өгөө. Тэгэл тэгэл амьсгаа авлаа. Доош баагч байгаа юм шиг хэцүү гүнгэлгээл. Өө. Тэгээ тэгэл үлч гэсэн үг шүү. Сайн байна, сайн байна. Ёстой сайн байна. Ёстой. За. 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 Жижиг жижиг хүүхэд шүү дээ. Хөөш яана л та. За. Тэгвэл тэгээ таж төрнө гэдэг байдал чинь нэрээ чи сандрах юм байхгүй. Ямар яа яа хүүхэд. Яа.. Угаасаа. Сайхан байна. Гараад ирсэн чинь ямар сайн байх вэ? Ярина ш бүгдээрээ тий. Яаж түгнэ гэл. Саяхан гэдсэн дотор тонгож чадсан чи ингээд гараад ирчихсэн. Гарч ир. Яг ч тэгж байна. Тундаг сайхан байдаг шүү дээ. Айгүй баг хүүхдүүд төрчлөө. Ээжигээ бас айгүй гамнаад хайрлаа шүү дээ. Хүн хайртай. Амар хайрласан шүү дээ. Яг гэж. Дулаахан байдаг юм шүү дээ. Дээрээсээ явцсан. Дээрээсээ дулаахан. За анхны мөрөө үлдээлээ. За царайлаг baby. За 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 за. Мундаг охин юм биз дээ. Мундаг охин юм уу да? Би чамайг авахгүй, авахгүй, авахгүй. Ээжээс нь авчихна. За за за. Дараа нь энэ дээр нөхрийнхөө яг улаан гэхээр ялах. За уучлаарай, уучлаарай. Ээжээсээ холдох дургүй маамаа шүү дээ. За. Ааваас нь огч олсон шүү. Цэцгийг хүлээлгэж байгаа. Ээж охин хоёрт ааваас нь Аромат шүү. Баярлалаа. За анхны цэцгээ авлаа штэ гүнжүүлээ. За гүнжүүлээгийн анхны бэлэг шүү. Ямар аромат юм. Гүнж. Миний гүнжийн бэлэг энэ. Хамгийн анхны бэлэг. Ингээл амьдрал үзчихэж байгаа юм тий. За бид гурав тасагтаа ирсэн. Ээж тэнд шүтэж байна. Жижиг мама унтаж байна. Наа. Саяхан гарч ирсэн. 12 минут болчихсон гарч ирсэн. Жижигэр. Ээж нь гар авчид баг харагдчих тий. Хөл мөлний жижиг хараад. Бичиж. Би хараа. Бэби мама идсэн. Ямар юм миний хөө? Хөөрхөн байна уу? Шинэ. Амиадаа маш их баярлалаа. Амиа нартаа ер нь маш их баярлж байгаа шүү. Дарыг манай тэд нар үнэхээр хайр шүү. Амиагийнхаа өгсөн шүлийг ууж. Амиагийнхаа өгсөн аймаг нөхдөд шүлийг уугаад хүнсээ гаргаад сууж. Ноор айл хэсэж байгаа юм. Кортизон өгсөн чинь 2-6 сарын дараа битидийн гаран дээр нэг сорви байдаг шүү дээ. Тийм сорви тогтно шүү за. Манай сар болоод юм уу 14 хоноод юу гарсан юм шиг болно. Тэрийг яаж аа? Тэрийг оролдоорой за. Энэ цайраад байгаа. Энэ цайруу шүү за. Ер нь л оролдохгүй юм тий. Оролдохгүй тэгээд л байж. Тосын нэг түрхэд харж чадахгүй юм биш тий. Биш биш. Эргэлт ирсэн. Эргэлт ирсэн. Одоо unboxing хийж байна. Ийм хөөрхөн цэцэг. Цонхоор найзуудаа баярлалаа. Ийм хөөрхөн бяцхан гүнжий маань эргэж ирсэн. Ийм хөөрхөн. Энэ юу юм бэ? Баярлалаа. Маш их хайртай шүү. Очиж байгаа хөөрхөн гүнжтэйгээ хамт сайхан баяраа хамт тэмдэглэнэ гэж хайртай эгчээхэн гэсэн мэндчилгээ тавьж ирсэн байна. За баярлалаа. Намайг хараагүй гэж. Жижиг юм уу? Аа. Аа, ямар гоё юм бэ. Одоо жоохон мэдэрч үзэхгүй байна. Нуртай.